сайн байсан нэр хүндэд үзэгчтэй би та бүхэндээ хоёр сайхан дуучны уран бүтээлийг сонирхуулах гэж байна. 20 гаруй жил хослон дуулж байгаа гэрүүлийн хоёрын дууч маань төв сайхан нутгийн Монгол төрөлхөн театрын дуучтай байгаа маа. Монгол Улсын соёлын төрийн ажилтан энэ сайхан дуучтын дууг бол таахан сонсож байсан. Айл гэр аз жаргалтай байд дуутай хортой байдаг. Нэгэн аз жаргалтай гэрүүлийн хоёр сайхан уран бүтээлчийг таахан дээр танилцуулж байгаадаа баяртай байна. Миний зүүн гарт суулж байгаа дуучин бол Төв аймгийн Монгол төрөлхөн театрын гослол дуучин Базар Садын Ган Хой гэж дуучин байна. За алдарт Зууны мандат өрийн дуучин Монгол Улсын Хөдөөрийн Баатар Ардэмжичийн Сэвжвийн Прудоржийн удирдлагаар 1996 онд өрийн дуулаач мэргэжлийг төгссөн. Ган Хоёг маань учиртай урамсгаа дуурын шилдэг дүрийн улсын уралдаанд оролцож нэг удаа 2-р байраад нэг удаа 3-р байр хэсэлж байсан. Замун Айрын Армаас дуулаачдын уралдаанд оролцож 4-р байрын шагналыг хүртэж байсан. Театртаа хэдэн сайхан жүжгүүдэд тоглож байсан. Түүнээс гадна дуучиртай урамсгаа дуурын мэдээжийн хэрэг болгоны дүрээр уралдаанд байр хэсэлсэн учраас болгонд дуулж байсан. За тэгээд 7 ишгийн чондон дуулж байлаа. Гэх мэтчлэнгээр олон сайхан дүрийг бүтээсэн манай Монгол Төрөлхтөн театрын Төв сайхан нутгийн сайхан урлагийн алдартнуудтай нийслэлд ойрхон байдаг учраас уран сан аримтай тийм сайхан театр байдаг. Тэгээд ийм сайхан дуучны бид өнөөдөр та бүхэнтэйгээ уулзвал за манай Ган Хуйгийн гэргийн Бадархан Эрдэнчинүүд Хонгор нутгийн уугуул соёл урлагийн сургуулийг алдартай манай дуурийн Монгол дуурийн хатан хаан гэж нэрлэгддэг аюушин цаг сүргийн удирдлагаар 1989 онд дуурийн дуулаач мэргэжлэр соёл урлагийн сургуульд төгссөн. За тэгээд баян хонгор аймагт ажиллаж байсан. А сэргийн дуучин эрдний чуулгад ажиллаж байсан. Одоо бас Төв аймагт ажиллаж байгаа. Ийм сайхан хоёр уран бүтээлч байна да. Тэгээд хоёулаа ижил мэргэжлтэй учраас биенийхээ зовлон жаргалыг уран бүтээлийг ойлгож нэгэнтэй хамгийн анхны сонсогч нь хамгийн анхны шүүмжлэгч нь хамгийн анхны одоо дэмжигч нь болж явдаг энэ хоёр сайхан дуучны маань хослон дуулахаар очих юм уу гэдэг сайхан концепт өгнөд би таханд хэлж байгаа маа. За ингээд эхнийхээ бүтээлийг одоо таханд сонсох болох гэж. Эхний дуул бол Монгол Улсын төрийн соёрхолт урлагийн гавьяа сэтгэлтэн гэмсэнгийн шарын хөвчм ардын уран зохиолч дүнгийн соолын шүлэг аав ээжийн нутаг гэж ядаг. Энэ дугаар бид энэ концертийг хэлж байна.
концертын маань нэр хосон дуулахаар очихаа юм гэж байгаа. Одоо энэ ийм нэг юм нэгэн дуу та бүндээ зориулах гэж байна. Энэ дууны хөвчмийг зохиосон хүн бол самбал хүнд өгч манай урлагийн одоо олон жилийн урлаг зүтгэж ба анхны эвэр бүрээчдийн нэг хөвчмөгийн коллежид багшиж байсан Монгол Улсын урлагийн гавьяа зүтгэлтийн хөвчмч хүн байгаа. Энэ манаас өөрөө хөвчмчний хажуугаар хэд хэдэн сайхан дуутай дан хөвчмийн бүтээлтэй харин энэ дууны шүлгийг зохиосон хүн бол Балчин Дорж гэж бас бидний мэддэг одоо сонсох дуртай хэд хэдэн дууны шүлгийг зохиосон ийм яруу найрагч хүн байдгаа. Тэгээд хосон дуулахаар учраа юм уу гэдэг энэ дуу анх дуусан дуучин бол Нарангийн Гэрэл Тод. Хосон дуулахаар учраа юу гэдэг дууг маань анх удаа би хантайгаа хамтдуулаад битгээр одоо нэг 5 удаа уран бүтээлийн тайлан тоглолтыг хийсэн байгаа. Тэгээд анхныхаа тайлан тоглолтыг битгээр хосон дуулахаар учраа юу гэсэн тоглолтыг төв амигтаа төлөөлж ирсэн юм аа. Ийм сайхан олны танил болсон дууг дуулж та бүхэндээ хүрэх гэж байгаа байхтай байна. Дуучны маань хамгийн анхны амтарсан уран бүтээлийн тоглолтыг мэдлэж байсан. За 1970 он дараа жигүүрийн санд орж исэн хосон дуулахаар учраа юм уу гэдэг энэ сайхан дуу 2000 дуулаа. Одоо харин бид Хөсгөл аймгийн хөгжмийн зохиолч Эрдэнэ Натын хөгжим Арднай Дэргаж төгсөлтийн багшийн шүлгээр зохиосон Хуурийн гişгтэй хорвоо гэдэг дуугийн тавган дээр зориулж байна. Энэ дууны талаар одоо энэ Арднай Дэргаж төгсөлтийн хөгжмийн багш багт тийм үү? Арднай Дэргаж маань одоо Төвөөнгийн баян сумын хил орон зохиолын багш. Бас яруу найрагч хүн. А энэ юм аа бидээс уул төгсөн зэрэгсээ бас хамтран ажиллаж бид ахトゥ болж усуулс. Тэгээ бид төр зориулж энэ дүвэт дууны шүлэг чийё гэдэг тэр зориулж энэ дүвэт шүлэг чийгэд. Тэгээ бид 2013 онд анх нутгаас бич сид гаргасан. Тэр сидийн дэнжин дуу оруулаад ингээд сидийн дээр маань одоо энэ аяын мэтс дочрот хэрд нот гэж хөсөлдөн яг үсрэл залуу байгаа. Энэ залуугаар аяын хийлгээд тэгээ хорийн чигтэй хорвоо гэж энэ сайхан дуугдсан байна. Хайрцгийн тухай насны одоо насаараа хэнсэн ханийнхаа тухай одоо энэ нандин өгүүлэхтэй нандин хэлэхтэй энэ гоё дуу одоо Эрдэнэт маань Арднай Дэргаж шиг маш үлгэр амжилт өгч бид нар энэ сэдвийн даан хоруулж одоо
гадуур нэгтэл болгосон. Одоо ингээд бас кино концертын та оруулж дуулж байна. Зөвхөн хүн бол биз яг юм даваа гэж манай Баян Монгол чуулгын хамгийн анхны хөгжимчдийн нэг хөгжимс хурч юм байгаа. За тэгээд энэ дууны шүрийг зөвхөн Лусангийн давтар гэдэг нэр тав мэдэж байгаа. Лусангийн давтаржиг манай арт хүн бол дууны шүлгийн их мастер гэдэг нь илүү мэддэг. Ийм хоёр сайхан уран бүтээлчийн хөдөө дуудж юм гэдэг дуу одоо бүдээ сонирх гэж байна. Салихан зүүлэн хацар илбээд Сонин зэрглээ сонан хээтээ Талый мальчны цагаан өргөндөө Төлийн дуу цангэнэн байгаадаа Сэтгэлээ тал руу яараа Трактор машины цуваж индивэд Харсан нэг шилхэг үрээсэ Намар мянгы дэжлэг зүтгэлээ тэ Сайхан байгаадаа
хүчэл мандалын үлгий болосон. Өдөө нутаг таан амьдран сууя, үчийн үйр айчэл үндарад, хүчэх нутаг таан өргөө яг сайхан дуу гэдэг тахын дээр долиллуулах гэж байна. Хоёр дууч маань үнэхээр одоо насны саяаны одоо ерөөлөөр учрсан тийм хоёр сайхан дууч учраас таны тухай дууны шигтэй харва хасан дуулахаар учраа юу гэдэг тийм сайхан дуунуудыг л өөрийн сандаа олноор оруулсан байдаг. За одоо хэн сагсаа яг гэдэг дууны шүлгийг зохиосон хүмүүс та бүхний сайн мэдх Монгол Улсын соёлын гавьяа сүтгэлтийн эзэгийн дасв гэж юм байгаа. Аялгау зохиосон хүмүүс бол цог гэрлийн төмөрч өдр гэж залуу сайхан уран бүтээлч Цугаатар аймгийн уугуул төвөнд ажиллаж байгаад одоо Америк нэгдсэн улсад амьдарч уран бүтээлээ хийж байна. Төмөрч өдр маань бидний үеийн бас чиглэлд өрчдсөн хөгжмийн багш. За та хоёр зориулаад сайхан тийм хай сэтгэлийн гэр бүлийн дуу хийж өгнө. Тэгээ хайсгаа яа дуугаа ах юу шүлгийн дасв угаас аваад ийм дуулаа ихтэй сонсгоо. Тэгээд би бодлоо манай төмөр шүлэгч болохоор удмын хөгжмийн зохиолч хэлдэг. Тий аавын цог гэрлгээд одоо хөгжмийн зохиолч амийн хайт миний аав гэдэг дуу одоо биччихсэн. Тий авиаслаг залуу байдаг. Тэрний маань бүтээл гоон бикирийн дугаараа бас гэрлийн дууны уралдаанд орж байсан. Одоо энийг нь бол бас 20 гаруй жил дууллаа да. Уран бүтээлч гэрүүл төссөн. Тэгэхэд уран бүтээлч гэр бүлийн хөргөн болсон тийм ээ. Тийм нэгсэн багцч юм шүү дээ. Тийм сайхан. Манай төмөрч гэдэг нь сайхан айлгуутай. Тэгээд энэ сайхан дуугаа хаа гэж бодож байна.
За одоо бид та бүхэндээ унган багын найзууд гэж нэг сайхан дуу зориулах гэж байна. Тэгэхээр энэ дуу 1991 онд Гэрийн сэргийн дуучинч болон Гослол дуучин Лам Хүүгийн бас сүрэн дуулж бичүүлсэн байдаг юм аа. Энэ дууны шүлгийг зохиосон хүн бол Чой сүрэнгийн Давг Дорс гэж Монгол Улсын соёлын гавьяа сэтгэлтэн хэл шинжлэлийн ухааны эрдэмтэн тийм хүн байгаа. Тэгээд 1991 онд дуучин бас сүрэнгийн дууснаар урын санд орж ирсэн. Унган багын найзууд, унган багын найзууд бүх насараа нэгэндээ дотн найзуудаг. Энэ сайхан нөхөрлийн тухай, энэ сайхан найзуудын тухай дуулсан энэ дуу хоёр уран бүтээлч маань тав хүндээ сонирх болж байна. Бадархын Эрдэнэ Чимэг, Басарлагын Ган Хоёр гэсэн хоёр сайхан дуучны хослон дуулахаар очиж байгаа юм уу гэдэг энэ концертд та хүндээ зориуллаа. Та хүн бидний ярианд санзарч байсан бах. Энэ хоёр дуучин маань 90-90-ээд оноос хойш хамт дуулж байгаа, хамт амьдарч байгаа. Тэгээд хамгийн анхны бие даасан уран бүтээлээ хослон дуулахаар очиж байгаа юм уу гэж нэрлсэн. Энэ өдрийн концерт очсон ингэж нэрлэж байна. Үнэхээр заяаны ханиуд биенийгээ сонсож дуулж хуурдж ирсэн Монголын хөгжмөс хорчийн шилдэг сайхан бүтээлээ ард түмдээ төвөнд дэлгэрүүлж театртаа тавьж байгаа олон сайхан том бүтээлүүдээр хамтран ажиллаад ингэж явж байгаа сайхан уран бүтээлчтэй. Тэгээд та бүхний кино концерт энэ манай дуучны маань дуусан дууны таарсан бахаа гэж бодож байна. Ингээд хоёр дуучиндаа уран бүтээлийн амжилт амжилт хамгийн сайн сайхан үйлс юм байна.